Аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэх зорилгоор 2023 онд 4.9 тэрбум төгрөгийг тусгасан. Ингэснээр 650 мянга гаруй жуулчин хүлээн авч 4.4 их 80 төгрөгийг төвлөрүүлсэн. Харин энэ онд 13.5 тэрбум төгрөгийг тусгаж хөнгөлөлттэй зээл, дэд бүтцийг шийдвэрлэх, мөн хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлэх юм байна. Манай улсад он гарснаас хойш 200 мянга гаруй жуулчин иржээ. Жил ирэх тусам жуулчдын урсгал болон аялал жуулчлалын салбарын хөрөнгө оруулалт нэмэгдэж байна. Тиймээс зарим тулгымцсан асуудлыг богино хугацаанд үр дүнтэй хэрэгжүүлэх нь чухал байгааг ингэж ярьлаа. Хуучин системийн орнууд байсан орнууд 90-ад оны үед 500 мянган жуулчин авдаг байсан бол одоо 5 сая жуулчин авдаг болсон. Яагаад гэвэл тэд нар дид үтсэн тийм хөгжилтэй сайн зам харилцаа сайтай учраас. Тэгэхээр энэ дээр хамгийн гол манай төрийн анхаарах зүйл бол ерөөсөө л урд хойноос чөлөөтэй нэвтрэх болцоонуудыг ягаасаа авто замаар нэвтрдэг байгаасаа төмөр зам сайжраасаа агаарын тээврийн үйлчилгээ одоо байгаагаас 4-5 дахин нэмэгдээсээ тэгжээж Монгол улс 1 сая 2 сая жуулчны тухай ярина л гэж хэлмээр байна. Жишээлбэл 90 хотын нэг жуулчны компаниар л ихэд манай улсад визгүй зорчих үед зуны улиралд бүгд найрамдах хятадаар дулсаас 20 мянга гаруй жуулчин ирсэн. Энэ мэт бүгд найрамдах хятадаар дулсаас манай улсыг зорих жуулчид жил ирэх тусам нэмэгдэж байна. Харин одоо цахим виз авахд хамгийн багадаа 3-4 хоног хүлээж байгаа нь тулгымцсан асуудлын нэг. Тиймээс хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлэх зорилгоор аялал жуулчлалын журам батлагдсан. Өөрөөр хэлбэл манай улсын хөлийн бүсийг тойрон аялаж байгаа 10 сая гаруй жуулчны тодорхой хувийг дотоодд аялуулах боломж бүрдэж байна. Хил орчмын аялал жуулчлал манай улсыг тойроод бараг 100 орчим сая иргэд амьдарч байна. Тэгэхээр бид нар хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлснээр цаашдаа жуулчдын тоог нэмэгдүүлэх, дээрээс нь жуулчдаар дамжуулаад бид нар орон нутаг, жишээлбэл сум, баг, аймаг хөгжих ёстой. Тэнд худалдаа эдийн засгийн эргэлт бий болох ёстой. 200 мянган жуулчин орж ирэхэд хилийн худалдаанаас ахуулаад бараа үйлчлэгээ бүтээгдэхүүнтэй холбоотой асуудлууд үүсэж байгаа. Тэгэхээр энийг бол бид нар хувийн хвшил аж ахуйн нэгжүүдийг бас урайлах, тэнд худалдаа үйлчлэгээ нээх, тодорхой хэмжээний барилга байгууламжаа барих, хас ахуулаад тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтууд хийхийг бол урайлж байгаа. Хүлээж авч байгаа орнуудынхаа төлбөр тооцооны хэрэгслээр нь бид нар их анхаарад зүүн Азийн маш олон орнуудын төлбөр хэрэгслээр бид нар Монголоос цоргон түншин болоод хамтаа ажиллах эхлүүлсэн. Тухайн орныхаа волотороо одоо Монголын аялал жуулчлалын одоо энэ технологиудыг захимаар хэрэглэг авах юм болцооднуудыг бүрдүүлэхээр чиглэн ажиллаж байна. Манай улс 190 гаруй улстай дипломат харилцаа тогтоохын зэрэгцээ улс орнуудтай хамтын ажиллагаагаа өргөжүүлсэн нь чухал ач холбогдолтой. Жишээлбэл өнгөрсөн жилээс эхлэн Европын 34 орны иргэдийг 2025 онд дуустал визийн шаардлагаас чөлөөлсөн. Тиймээс дахин давтагдчихгүй байгаль түүх соёлын аялал жуулчлалаар дамжуулан салбарын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх боломж бий гэдгийг судлаачид үзэж байна.